Шинэ жилийн өмнөх загварын парад. Fifis glam амт шүнэг ялалцсан гэлба хэв маягаараа тэр цэцэглэн хөгжинө. Онгоцны зурвас дээр олны дунд шинэ жилийн баярын жагсаал хөгжилтэй бахархалтай түүний аялалд нэгдэцтэй буй. Хич тэр шөнө дундын тэнгэрийн дор гэрэлтэж байхад Сэмэ хэвлэчин сэтгэл төрөлтөр хувцасласан түүний гайхалтай хувцаслалт нь юу ч биш. Тэр парадын эхэнд ирж цугларсан хүмүүс алх тайшиж энэ нь түүний сэтгэлийг дулаацуулдаг. Капеллын унаа үзэмж нь үнэхээр гайхалтай загварын парад та тийшин Hey, Фифигийн дур булаан байдаг сарлын хачин тэтгэв түүний хэв маяг нь начин дэмсэглэн гэрэлж юм хийх зурвасаас эхлээд баяр хөөр хүртэл тэр ямар ч айдасгүй тэр мөрөөдлөөрөө амьдардаг. Фифи ирлээ бүгдээрээ шинэ жилийн баярыг өгтөн нэгдэцтэй рагцад я я я я чак ца цак ца цак ца я я я я чак ца цак ца цак ца я я я я чак ца цак ца цак ца чак ца цак ца цак ца цак цак чак чак чак. Загварын парад бүх зүйл үргэлжилж байна. Фифи өнөөдөр хөөрөх зурвасаар гулсаж байна. Тайзны ард найзуудтайгаа эндэж дүмсэглэж дараагийн удаад бэлэн түүнд загвар бий. Олон түмэн архирч тэд түүний ур чадварыг хайрладаг түүний тарааж буй баяр баясгал нь агаарт байна. Хат. И Фифигийн дур булаан байдаг болъё хашин тухтай түүний хэв маяг нь начин дэмсэглэн гэрэл юм хийх зурвасаас эхлээд баяр хөөр хүртэл тэр ямар ч айдасгүй тэр мөрөөдлөөрөө амьдардаг. Фифи ирлээ бүгдээрээ шинэ жилийн баярыг өгтөн нэгтэж тэ. Цагийн зүү шөнө дунд болж байна баярлах цаг болоо. Фифи маш.